Эдийн байгууллага гэж болсон юм. Эдний гаргасан энэ хийгээд байгаа ажлын ажил хэрэгтэй болж байгаа. Энэ бол таахны ажил бол нэгэн тухайн байгууллагад туслах зүйлсэн тухайн байгуулж ажиллаж байгаа. Манлайлан авч явуулдаг гэдэг та тодорхой төслүүдийн амтран хэрэгжүүлж хэснийг зориулсан. Улаанбаатарын нүүр царай бол Монгол улсын нүүр царай болдог. Монгол улсын хөгжлийг Улаанбаатар хот манлайлан авч явуулдаг гэдгийг та бүхэн бүгд санал ихтэй байгаа. Ингээ Монгол улсын нийслэлийн хөгжил цэцлэл бүтээн байгуулалтанд зөвхөн нийслэлчүүд, нийслэлийн төрийн захирааны байгууллагууд, иргэд төрийн бас байгууллагууд төдийгүй олон улсын байгууллагууд манай түншлэгч нар, хандлэгч нар томоохон үүрэгтэй оролцож ирснийг зөвөө тэмдэглэж хэлээ. Эдгээр гадны түншүүдийн нэг бол Дэлхийн банк юм аа. Дэлхийн банк бол нийслэлтэй хэд хэдэн асуудлаар тодорхой төсөл төлөвлөлтүүдийг хамтран хэрэгжүүлж ирснийг зөвөө тэмдэглэж хэлээ. Ингээд хандлэгч байгууллагууд Швейцарын хөгжлийн агентлаг Дэлхийн банкны хамтарсан санхүүжилтээр засаглалыг сайжруулах нийгмийн иг хариуцлагыг бэхжүүлэх чиглэлээр нийслэлийн хүн ам олноор суурьсан босрал эрүүл мэндийн үйлчлэгний ачаал хөндөр байдаг манай томоохон дүүргүүд болох Баянзүрх, Сонгон Хайрхан, Чингэлтэй дүүргүүдэд бид нар энэ төслийг хэрэгжүүлэхээр зорж байгаа. Энэ төслийг нийслэлийн сэтгэл хамгийн газрын зүгээс дээр 3 дөрвөлөөр зориу сонгосон байгаа. Та нар бүгд мэдж байгаа. Зөвхөн манай Сонгон Хайрхан Баянзүрх дүүргүүдийн хувьд бол хүн ам нь 300 мянга гарцсан. Монгол улсын бараг 1 дүүргэд Монгол улсын хүн амын бараг 10% нь ажиллаж амьдарч байгаа ийм дүүрэг. Эдгээр дүүргүүдэд тулгамж байгаа асуудал бол Монгол улсын бүх нутаг дэвсгэрийн хэмжээнд орон нутагт тулгарч байгаа ийм хүндрэлтэй асуудлууд байдаг. Ингээд сонгосон 3 дөрвөлт хэрэгжүүлэх дэд төсвийн төлөвлөлт боловсруулалт хэрэгжүүлэлтэнд шаардлагатай удирдлага зөвлөмж арга зүйн хувьд нийслэлийн сэтгэл хамгийн газраас дэмжин ажиллах болно гэдгийг зориуд танилцуулъя. Тэгээд хоёр донор байгууллагын хувьд бол